Өдрийн дөрвөн үзэгчдээ Cineclub VIP тодруулах ярилцлага эхлэхэд төлөвлөсөн байна. За өнөөдрийн дугаарт бид Гамшигийн эсрэг үндэсний төвийн тэргүүн Ганбаатарын студид орсон байгаа. Танд энэ өдрийн дөрвөн. Энэ өдрийн минь төргээ. Тэгэхээр ноён уулын асуудал дахиад одоо сүрдэж эхэлж байна л да. Нэг хэсэг иргэд тэмцээд одоо энэ асуудлыг төр хугацаагаар хойшлуулсан гэж ойлгоод байгаа. Гэтэл өнөөдөр улсын хурлаар дахиад хэлэлцүүлэхээр боллоо. Энэ талаар ярилцъя. Бид нэр улсын хурлын хууль бус хуулийг л эсэргүүцээд одоо уусаад л да. Юу юм гэхээр 1 сарын 24-нд улсын төсвийг хэлцэж байхдаа хаалт үйл ажиллагаан дээр оруулж ирэл нэг нүүрсний компани нэр дурдаад за энийг стратеги ордод оруулах жигсаалтаас хасыг а үлдсний батлыг л баталчдаг ийм сонин үйл ажиллагаа болцоо. Яг л улсын хурлын дэгнэнд өөрөө аливаа асуудал тодорхой хугацааны өмнө гишүүдэд тарагдаж танилцуулагдаж тэндээс санал бодлыг уралдуулж одоо аван бүлгүүд дээр буюу ажлын эсгүүд дээр хороод төр шийдвэр гарч иж орж ирдэг. Тэгэхээр улсын их хурл өөрөө энэ дэгүүдэд зөрчицсэн баг юм. Ялангуяа эдийн засгийн байнгын хороонд тухайн энэ дарга байсан Батцуур, Ж Батцуур гэдэг нөхрөг яг шинэ жилийн өмнөхөн ноён уулын стратеги ордод оролцох жигсаалтыг эдийн засгийн байнгын хороогоор батлаад авэж ирдэг үүргийг зөө их болд гэж хэлсэн хөрлийн дарга өгсөн байгаа юм л да. Тэгээд Ж Батцуураас нь асуусан юу гэж байгаа юм бэ? Батлаад авэж ир гэдэг чинь бол одоо тулхын шаардлагатай хилцээд ир гэдэг чинь саналуу гэдгсэн чинь батлаад авэж ир гэсэн болохоор би батлаад авчиад өгсөн. А түүнээс биш бидний хилцгийгүү. Тэгэхээр биднэрээс батлуулах шаардлагатай гэсэн болохоор бид нар батлаад өгсөн гэдэг бол өөрөө надад улсын хөрлийн гиш өөрөө надад биеэр хэлсэн байгаа. Тэгээд 24-нд ингээд хууль бус үйл ажиллагаа буюу стратеги ордод байхгүй ордыг оруулж ирээд стратеги ордод оруулаад тэр нь их хурл дээр нэрэн дурддахгүйгээр шийдвэрлэх гарч иж байгаа юм. Тэгэхээр тухайн орд өөрөө яг стратеги орд мөн үү гэдэг асуудал байгаа юм. Тэгэхээр энэ орд маань урд нь байсан 39 ордын жагсаалт тул байхгүй. А тухайн нөөцийн асуудал эрдэс байлгийн зөвлөлөөр тодорхой хэмжээнд яригдсан бол яригдсан. Тэр нөөц нь улсын төсвийн дотоодын нийт бүтээгдэхүүний 5% хөрөх боломжгүй байсан. Тэрийг одоо эрдэс байлгийн зөвлөлөөр одоо магадлалтай гэдгээр ингээд 50-70 тонн гэж ингээд дүн оруулж ирээд ингээд эрдэс байлгийн зөвлөлөөр шийдвэрлэх асуудлыг ингээд их хурлын өөр ингээд шүрж явж шийдчихлээ л да. Тэгэхээр хаана ашиг сонирхол байсан бэ гэдэг асуудал гараад ирж байгаа. Бид нэр асуудал дээр асуудлыг хилцээд ингээд хөөцөлдөөд яваад үзэхээр 2010 онд тухайн Borogold компани буюу өнөөдөр Sincero Gold компани захирал тухайн орд газар маань урт нэртэй хуйлд ороод хориг тавигдсан үед ялангуяа яг гоцортой ордын тэн дээр очиод газар дээр нь ТВ-ийн сэтгүүлч нарт албан ёсоор хилжсэн байна. Энэ орд маань ингээд урт нэртэй хувьд одоо хязгаарлалтанд ороод явагдах боломжгүй боллоо. Та нар энийг юу гэж бодож байна гэсэн асуултанд бид улсын их хурл дээр лобби бүлэг байгуулсан. Ямар ч байсан тухайн ордыг стратеги ордод оруулж ашиглах ийм лоббиг хийнэ. Тэгэхээр бид нар энэ дээр маш эрчимтэй ажиллаж байгаа гэж 2010 онд хилсэн үйл ажиллагаа өнөөдөр биелэлээ олж байгаа нь өөрөө захиалах засгийн газар байгааг л гэрчилж байгаа юм л да. Тэгэхээр бид нар эргцүүд төр маань өөрөө ийм одоо чадамжгүй бусдын аялалтанд тагсан гар хүлээр үйл ажиллагаа явуулдаг юм байна гэдэг ингээ баталчихлаа. Тэгэхээр энийгээ засаач гэдэг шаардлага иргэний нийгмийн байгууллагад удаа дараа тавьсан үйлсгэлэн болох хэмжээний хүртэл үйл ажиллагаа явуулсан. А гэтэл бүр эсрэгээр нэгэнт буруу гарсан шийдвэр дээр хувь эзэмшлийн тухай тогтоол хэлэлцээд ороод ирж байгаа. Их хурл дээр а энэ үед нь нийт 47 гишүүн байсан 25 нь энэ үрдээсээ явж болохгүй юм байна гэдгээр эсрэг конофтарч 22 хүн буюу арчсан мардын намын нэр бүхий гишүүд энэ асуудлыг дэмжиж конофтараад олонхын саналаар энэ асуудал унсан байна. Тэгээ их хурлаас энийг засгийн газар руу дахин хилцүүлэхэд бэлтгэж буцааж засгийн газарт өгсөн. А засгийн газар нь дахиад хилцүүлэхэд оролцсноог л оруулаагүй. Дахиад нөгөө бүлэг хороотор энэ асуудлыг хилцэж явах хэрэгтэй байдлаа чи байхгүй яваад байгаа юм. Тэгчээд сая энэ 7 нэг болохоор засгийн газрын ээлж тус хуралдаа би хуралдалтын гутлаа тэн дээр үрдээсээ энэ ордог яралтай өргөн байр гэдэг шийдвэр гаргаад одоо маргааш өглөө улсын хурлд өргөн байрагдах гэж байна л та.
Тэгэхээр иргэний нийгмийн байгууллага энэ асуудлыг л хууль эргэцүүлэн хүрээнд үндсэн хуулийн эрүүл аюулгүй орчин гэсэн тэр үндсэн үзэл баримталтаа нийцүүлэн шийдэж чил гэдэг шаардлагыг тавьж байгаа. Асуулт байна л да. Тэгэхээр иргэний нийгмийн байгууллагууд энэ асуудал дээр тэмцэж байна гэж та хэллээ. Гэхдээ өмнөх одоо эсэргүүцэл төр бол тодорхой хэмжээний хэдэн иргэд бас жагссан байгаа, үлссэн байгаа. Нөгөө жагссан хүмүүс чинь захиалгаар одоо үлссэн гэсэн ийм мэдээлэл гараад нөгөө ноён уулыг ухуулахгүй байх эсрэг байсан. Иргэдийн сэтгэл зүйн хөртлөө өөрчлөгдөд ирсэн шүү дээ. Тэгэхээр одоо ингээд тэмцээд ахаад одоо бас чагсаал зүглэн хийх асуудал яригдаж байна л да. Энэ асуудлаа та ахаад ярихгүй юу? Тэгээд энэ дээр одоо юу гэх юм тухайн уулын мөнх цэвдэгт нь нөлөөлөөд одоо энэ уул сүйтгэх юм бол хариуцлагын хүлээх үү гэдэг асуудал яригдана гэдэг. Энэ дээр яг тайлбар өгөх үү? За энэ хоёр асуулт байна. Урд нь байсан иргэний нийгмийн байгууллагуудыг захиалгад гэдгийг өнөөдөр яг хэн баталсан? Би тэрийг өнөөдөр олж хараагүй байгаа. Тухайн энэ асуудлыг ноён уулын аврын хөдөлгөөний цэрин найдвартайгч бид нэр ялангуяа гадаад байдаг мандлын эко клубын оюутан залуучуудын хүсэлтээр 1 сарын 13-наас хэвлийн баг гурлуулж нийгэмд энэ асуудал ийм эрчимтэйгээр танилцуулсан. А биднийг дэмжиэд иргэний нийгмийн байгууллага гэсэн тодорхой төрлийн байгууллагууд тодорхой нэгдлүүд орж ирсэн. А дэмжсэн үйл ажиллагааны хүрээнд тэдэр маань бие даасан эсэргүүцлийн үйл ажиллагаа явуулсан. Энэ бол биднийг дэмжиж орж ирсэн нэгдсэн бодлого руу чиглэсэн өөр өөр арга барилаар тэмцлийн арга замаа сонгосон. А тухайн нөхдүүд маань өнөөдөр энэ асуудал дээр эсрэг байс өртөгөл байгаа гэж би үзэж байгаа. А бидний асуудлын цөм маань өөрөө ноён уулаа аварж үлдэх болохоос биш тэмцлийн арга замын өөр өөрсдийнхөө тэр прагматик зарчмаараа л явж байгаа шүү дээ. Тэгэхээр бусдын өмнөөс би хариулах хэрэг байхгүй. А тэрийг нийгэм өөрөө хардах хэрэг байгаа. А тэгвэл хэн баталсан бэ гэдгийг өнөөдөр хинч гарч тавиг байгаа. Хүн өөрийнхөө эрүүл мэндээр шүү. Захиалгад үйл ажиллагаа явуулж хідэн төрөний төлөө илэг уршиг бөөрөө мөнхийн сэвтэ болох ёсгүй. Тэгэхээр энэ асуудлыг бол би зүгээр л сөрөг талын байр суурь буюу захиалгад одоо фиар ажиллаар л иргэний нийгмийн байгуулга үйл баримтыг сөрөг тал руу тавихыг л хүсэж хичээсэн улсууд бүр захиалгад төрийн бас байгууллагууд байгуулагдаад одоонд нь ороод ирсэн байгаа шүү дээ. Энэ бол ингээд тэмцлийг л одоо бүх шатанд донд нь ингээд шургуулах маягаар ч гэсэн хийж эхэлж байгаа нэг шинжилтэй. Гол нь бид нар ганц үйл баримтлэл дээр нэгдэж байгаа. Ялангуяа анх эхэлсэн улсууд бол Мандл эко клуб, ноён уулын аврын хөдөлгөөн, гамшиг эсрэг үндэсний төвс ердөөсөл энэ бүх эрсдлүүдийг цаг тухайн бүр нь гарч тавиад засгийн газар энийг шийдвэрлэх гэж оролдоод оролдлого нь өөрөө бас захиалгаар буруу дүн гаргаад байна л гэдэг асуудал байна. Тэгэхээр ноён уул аварж үлдэхин тулд бидний гарч ирсэн өнөөдөр экологийн өөрчлөлт буюу мөн тэнд цэвдгийн нөлөөлөл ялангуяа нийгмийн эдийн засгийн сөрөг нөлөөллийг л бид нар гарч тавиад байгаа. А энэ бүгд төр засгийн газар яг дөр хэсэгсээ ажил хийлээ. Тэрийг би тодорхой хэлж чадна. Ягагт бол засгийн газараас гаргасан ажлын хэсэг маань одоо боловсролын сайд дэд сайдын удирдлагын дор явж байгаа. Тэр нөхцөлд бол яг ноён уулын нөлөөлөх байдлын үнэлгээг өөрсдийнхөө төвшөнд хийгээд байгаа болохос яг нийгмийн эдийн засгийн нөлөөллийн байдлыг одоо л гарч үзээгүй. Нийгэм танилцуулаагүй. Дээр нь хийж байгаа ажил одоо маргааш тэр их хурл дээр танилцуулах нь л дээ. Тэр нь мэдээж эргээ танилцуулахад нөгөө их хурлын гишүүд нь одоо канавт арах хэвээр бэлтгэл тийм захиалгад бүлэглэл явуусан гэж үзэж байгаа. Тэгэхээр би энд иргэний нийгмийн байр сууриас тодорхой жишээ хэлье. Ягагтвэл сая өнгөрсөн өчигдөр ч гэсэн мэдээллүүдээр гараад ирсэн ноён уулын тусгай хамгаалалтын газар мэдгэд бүртгэж авахар боллоо. Тэгэхээр уучлаарай маш богинохон. Маш богинохон хугацаанд гэхдээ нэг үг байгаа тэр дотор хил хязгаарыг хавсгалтын журмын дагуу батлана гэж байгаа. Тэр нь өөрөө ноён уулыг оруулаад баруун талаар нь гацууртай ордоо тойруулаад урдуур нь зүүн тийшээ явуулаад ингээд ноён уулынхаа урд нөгөө сүжигтэй амын бунхт дээр хамааруулж байгаа. Тэр дотроо ингээд ухсан одоо ингээд дотгошоо нь ухсан байгаар нөгөө гацууртай ордоо үлдээж байгаа байхгүй юу? Тэрийг одоо маргааш танилцуулах байх л та бас. Тэгэхээр юмны нүдийг бусдаас нь өөрөөр ухаж үлдээж болохгүй. Тэг гол цөм нь өөрөө гацууртай орд дээр ноён уулын
одоо цэвдгийн экосистем байгаамаа. Тэгэхээр өөрчлөлтөөр хоёулаа хэсэг хугацааны дараа иргээ ярилцъя. Тэгэхээр хоёулаа ярилцлага үргэлжлүүлээ. Байгаль орчны үнэлгээн дээр л одоо хоёр талаас эсрэг эсрэг одоо мэдээллүүд өгөөд ээ шүү. Та түрүүнд бас ярьж л байна. Одоо энэ тэр ярилцлагач гэсэн хоёул одоо үргэлжлүүлээ гэж бодчих л да. Гэхдээ энэ дээр нөгөө манай улсын байгаль орчны үнэлгээ хийж байгаа нөгөө тэр газар нь одоо юу гэдгийг судлаачид эрдэмтэн шинжилгээний ажилтнууд тэр ноёо уулаа аварч хамгаалах гэж үлдэж зорж байгаа хүмүүсийн тэр үнэлгээтэй яагаад ингэ зөрөөд идэх юм бөлөө? Энэ дээр тас тайлбар. Энэ хоёр асуудал дээр бид нэг нийгэм эдийн засгийн сөрөг үр нөлөөг нэгдүгээрт үзэж байгаа. Хоёрдугаар байгаль орчны наривчсан үнэлгээ буюу экосистемийн нөлөөлөх байдлын үнэлгээ гэдгийг хоёрдугаарт үзэж байгаа. Тэгэхээр нийгэм эдийн засгийн сөрөг нөлөө гэдэг нь өөрөө биднээсээ илүү дэлхийн нийтэд асуудалтай байна. Ялангуяа төрч ёсны 2220 жилийн түүхийн өвийн буюу төрч улсын анхны үлгийн болсон тэр хүнүүгийн бунхад мань өөрөө эрсдэлтд орчиж байгаа юм аа гэдэг асуудал байгаа. Тэгэхээр нэг бунхан онголгоо тэндээс бид нар энэ 2220 жилийнхээ түүхийг зүгээр л уншиж бичиж авч чадчихна. Ахаа тэрнээс цаан тэр дотор нэгдэг үчний түүх байгаа юм. Тэгэхээр 526 булшнаас дөнгөж нэг 6-гийн нэгэд нийт 24 бунхан хөндөгдсөн байгаа шүү дээ. Тэгээд тэр цаад 7500-аад бунхныг тэнд байгаа шинж тэмдгийн бүгдийг бүх шатандаа тогтооцсон мөртлөө нөлөөлөх байдал байхгүй гэж яриад байгаа юм нь тэр гацуртын уортын өөрийнх нь нөгөө хүдрийн босоо тогтцох гэдэг юм нь байгаа юм. Борог олд бол хэвтэй тогтцох толтуулт хийсэн газар. Гацуртын орд бол тэр алт мань өөрөө чулуулгийн ордонд босоо тогтцохтой буюу нийт газрын гүн лүү 230-аас 510 метр хүртэл ухаж авах тийм тогтцоо. Яг зураглалаараа бол 1100 метр ухах тийм алт тэр босоо судлаар тогтцсон байдаг. Тэгэхээр нэг асуудал байна. Ноён уулын өндөр маань өөрөө хэд вэ? 1717 метр өндөр. Түүний тал илүү нь ухагдчихаар тэр ямар айсаб газар болох вэ? Хоёрдугаар тусгай хамгаалалттай газар нутгаар хилийн ил байгаа одоо байгаль орчны газар нутгийн ил байгааг ингээд хил хязгаар татаж болно. Газрын гүний тэр хязгааргүй үйлчлэлийг яаж тооцох юм? Тэгэхээр тэр босоо тогтцоо тэр чулуулгын маань өөрөө ингээд цэвдгээ алдчихаар тэндээс дамждаг тэр бус нөгөө голын айс авын цэвдгийн нөгөө төвшингийн систем гэж юм нь өөрө унтааш уналт гэдэг юм үүсчихэж байгаа. Энийг дэлхийн нийт өөрө баталсан юм. Юу юм гэхээр газар хөдлөлтийн 50% нь уул уурхаагаас болтгийм бэ. Ялангуяа ил уурхаа босоо тогтцтой ийм уурхаанууд газрын цэвдгийн нөгөө нэг гагнаас шинч чанаруудыг алдсанараа тэндээс цэвдгийн тэлэх чадвар нь өөрөө хумигдчихж байгаа болохоор тэнд одоо сулралт хөрсний гулгалт эдрээс ахуулаад газрын баасын өөрчлөлт дөргилт гэж юмнууд үүсээд бусд гатраа дөргилт өгч газар хөдлөлтийн маасууд өвтөгчдөг юм байна. Энийг өнөөдөр тогтооцоо дэлхийн нийт энийг Монголын энэ шинжлэх ухаан мэддэг боловч ярдггүй хөлийн зөвшөөрдгөө төр цэцэг байгаа болохоор тэгэхээр эрдэмтдээ энэ маасыг бас хүлээж авахгүй байна. Археологчуд гэдэг улсууд маань газрын хөрсөн дээр байгаа шинж тэмдэг буюу тэрдээ доорого 10-20 метр хүртэлх тэр шинж тэмдгийг газрын тэмдгээр тодорхойлдог болсод. Тэгэхээр тэд нар 500-аад шинж тэмдэг байна гэдгээ тогтоочоод гацууртын ордод байхгүй гэж хэлчихэд гацууртын ордоос хүнийгийн бос хүртэлх байгаа тэр 3200-аас 5200 метрийн зайд байгаа бусад шинж тэмдэг илрээгүй шинж тэмдгүүдийг хүлэн зөвшөөрөхгүй яриад байгаа нь энэ нийгмийн сэтгэл зүйн маасыг өөрчлөөд байгаа юм л та. За тэгэхээр бороог бол буюу өнөөдөр сентерог болтын уваагийн үйл ажиллагааг энэ дээр ярих хэвээр байна. Ягаад гэвэл өнөөдөр энэ компани Кыргызыг газрын өрсөлдөс тодорхой хэмжээгээр арчлаа. Хоёр ерөнхийлөгч 8 улс төрчиг Шоронгийн хатаас болгочихлоо.
Тэгэхээр өнөөдөр энэ байгаа улс төрчид эдгэртэй зөвлөлдөд тэр ирээдүг өөрсөндөө зөвдөх хэрэггүй л гэж хэлмээр байна. Яг тэгвэл дампуурж байгаа компани өнөөдөр хөгжиж байгаа орны улс төрчдийг худалдаж авч уваагүй үйл ажиллагаагаа хийдэг дэлхийн нийт хөргөлийн зөвшөөрсөн. Тэгэхээр энэ масыг бид нар хөдлөхгүй, ялангуяа түүхийн өв хүн соёлыг хөндүүлэхгүй, дээр нь төмний ичтэн бас ноён оргилоо тэгж өнчрүүлэхгүй. Яг тэгвэл ноён оргилынх оргилны өөрөө ордынхаа хой талд, а нөгөө түүхэн бунхнууд ч ордынхаа баруун урталд байгаа юм. Тэгэхээр дундуур нь ингээд гацууртай ордыг ухаад авчих нь л дээ. Тэгэхээр тэндээс бид нар ноён уулаа алтчихж байгаа, дээр нь бунхтаа алтчихж байгаа. Тэгэхээр өнөөдрийн гарч ирсэн дүгнэлтүүд маань нэг ашиг сонирхолтой. Юу юм хэр тусгай хамгаалалттай газар нутагт тавахыг дэмжлээ гэж засгийн газар тэр үед өнгөрсөн 7 оноос ингээд дэмжлээ гэсэн хэрнээ энэ талаараа нөгөө гараараа хутга шахаад гацууртын ордын хувь эзэмшлийн тогтоолыг оруулад ирч. Тэгэхээр би нэг юм энд дахиад хэлье. Гацууртын ордод хувь эзэмшил байхгүй анхны 1 сарын 24-ний хууль бос үйл ажиллагаагаар янцлахаа бод. Хэрвээ одоо үүнээс хойш хувь эзэмшлийн одоо тогтоол орж ирээд нийгэмд үүсэх сөрөг үр дагаврыг бид биш тэр конофт авсан нөхдүүд энэ засгийн газар хариуцнаа. Яагаад гэвэл өнөөдөр ноён уулынхаа төлөө өнөөдөр тэнд ноён уулын аврын хөдөлгөөний тэр нэгдмэд ихч одоо тэр араас нь хөндлөхөд хөлийн хугалаа ицсэн. Тэр ахуулаад тэр орон нутгийг хөгшчүүл тэнд байгаа залуучууд, эко клубын залуучууд, ялангуяа нийгмийн сүлжээнт их энэ боловсралтай залуучууд бүгд энэ эрсдлийг ойлгоод ердөөсөө сөрөг байр суурьтай байгаа гэдгийг энэ засгийн газар хүлээн зөвшөөрөхгүй. Яагаад гэхээр эдийн засгийн өнөөдөр хямрал гэдэг юм буюу захиалгын эдийн засгийн хямрал үүсгэсэн. Энийг аргалахын тулд нөхцөл улаарын одоо орд газруудыг гадных нь дөгж эхэллээ л дээ. Энэ бол дандаа төр зүрэм ам аргацаас асуудал. Тэгэхээр би нэг юм хэлээ. Гацууртын ордын техник эдийн засгийн үндэслэлээр Монгол улсын хэмжээнд 10 жилийн дотор 200 сая доллар үр ашиг буюу 70 сая долларын үр өгөөж өгнөж байгаа юм. Тэгэхээр одоо Монголоо гэсэн сэтгэлтэй буурлууд тэр мөнгө чи бид нар тэтгүүрийнхаа мөнгөөр цуглуулод өгч чи тийм шуналчин хөдлөөд байгаа юм бол гэж байгаа. Хоёрдоорт Монголоо гэсэн гадаад дотоод байгаа энэ боловсралтай залуучууд энэ засгийн газрын энэ буваагүй үйл ажиллагаанд Монгол орны ирээдүйн хөгжил цэцгэлтийг боомлчиж байгаа юм. Ягаад гэвэл олон улсын шүүхтэр авч төх ийм л акцууд үүсгэж байгаа. Тэгэхээр энийг яваагүй байгаа тэр газар дээр нь зогсоо. Тэгэхээр ирээдүйд очих хор хөндлөлийг энэ нөхдүүд хариуцлагатайгаар хэлээ. Конов дарсан нөхдүүд өөр удам үд хөрөнгөөр төлнө шүү гэдгийг өнөөдөр бидний сэвлэлийн баг хурлын үр дүн юм л дээ. За баярлалаа танд. Бидний ярилцах цаг болсон энэ дээрээ дасчихсан. Таны ажил хэрэгтэй.